заучлаа. Улсын хурлын дарга эрхэмгэш үдэ. Монгол улсын 2022 оны төсвийн төслийн 2 дахь хэлсүүгийг нэгдсэн хурлаар хийх үед төсвийн тооцоолтой холбоотойгоор шаарлагдтаа бол холбогд хууль тогтоолын төслийг боловсруулж байнгын хороо нэгдсэн хурлаар хэлсүүлэх гэсэн зарчмын зөрүүтө санал дэмжигдсэн тул Монгол улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 40-р зүйл заасны дагуу төсвийн байнгын хороо боловсруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан 2021 оны 11-р сарын 10-ны өдрийн хурлаанаар хэлсэж дараа санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Боловсруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд шинээр байгуулах боловсруулалтын ерөнхий газрын хэрэгжүүлэгчийн үүрэг боловсруулалтын удирдлагын тогтолцоо, боловсруулалтын сургалтын байгууллагын үйл ажиллагааны гүйцэтгэлийн чанар, үндлгөөний үр дүнгийн нэмэлт урамшуул, сүр болон хувьсах зардлаа санхүүжүүлэх, мэрэгжлийн боловсруулалтын сургалтын байгууллагууд сурсагчдад тэтгэлэг олох асуудлыг тусцсан болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг анхны хэлсүүлгийг явуулах үед гишүүдээс зарчмын зөрүүтө санал гараагүй тул Улсын их хурлын гишүүн болгоомжтой Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасыг үндэслэн хуулийн төслийн анхны хэлсүүлгийг эцэслэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормын санал гаргасныг байнгын хоронд оролцсон гишүүдийн олон хувь юу 83.3% саналаар дэмжсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ боловсруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлсүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн хуулийн төслийг эцэслэн баталж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.